Одонгой нэвтрүүлгийн элч дугаар энхүү хүрэхэд идэм болсон байна. За өнөөдөр одонгой нэвтрүүлгээрээ одоо зочин ээжүүдтэйгээ бид бүхэн олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан хөдөлмөрлөх эрхийн тухай бид бүхэн ярилцахаар бэлтгэсэн байгаа. За өнөөдрийн маань нэвтрүүлэгт одоо одонгой ээжүүдийн маань төлөөлөл болсон бид бүхний нүүр царай болсон одоо олон сайхан өнөр бүлийнхэн хувьд бас амжилттай ажиллаж амьдарч яваа ээж нарынхаа төлөөлөлөө гөрсөн. Өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочноор Сарантуя ээж маань оролцож байна. Алдар тхийн 2-р зэргийн одонтой, 2 хүү 2 охинтой. За сэтгэл судлаач, багш мэрэгчлээ. За зөв эцэг гэхээс зөв хүүхэд төрийн бас байгууллагыг үүсгэн байгуулсан. За түүгээр одоо 10 гаруй жил энэхүү одоо нийгэмд энэ салбартаа бас ажиллаж байгаа амжилт гаргасан ийм шилдэг ээжүүдийн маань нэг оролцож байна. За дараагийн ээж маань Дэлгэр Цэцэг. За мөнгө 2 хүү 2 охинтой Алдар тхийн 2-р зэргийн одонтой ийм сайхан залуу өрх бүлийн эзэгтэй маань өргөд оролцож байна. Гоо сайханч өнө стилист мэрэгчлээ байгаа. Одоо бол хувийн хөвшлийн салбарт ажилладаг. За бид бүхний бас одоо Монгол улсын маань нүүр царай болж 2019 онд олон улсын Miss World тэмцээнд Америкийн нэгдсэн улсад амжилттай оролцоод ирсэн. За тухайн үедээ бол бас Монгол улсад нэлээд хүчтэй давалгаалж бид бүхэн хамтаараа олон одонтой ээж маань Дэлгэр Цэцгийнхаа захыг мушгиж бас ингэж хүлээж догдолж амжилттай намд бас хоолцсон багаа. Тэгээд бид бүхэнтэй бас өнөөдрийн сэдвийн хүрээнд бас ярилцах болно. Олон улсад өнөөдрийг хүртэл тэмдэглэж ирсэн одоо Мартин 8 буюу олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдөр маань одоо анх 1857 оноос үүсэлтэй байдгийм байна. За анх тухайн үедээ Америкийн нэгдсэн улсад одоо эмэгтэйчүүд аяллын үйлдвэрийн гутлын үйлдвэрийн эмэгтэйчүүд 16 цаг ажилладаг байхад эрчүүд нь 10 цаг ажиллаад цалин үсний хувьд мөн бас маш их ялгаатай байсан эсэргүүцэд жагсаал хийж бид нар эрчүүдтэй адилхан цаг ажиллаж цалин хөлс ижлэн авах ийм эрхийнхаа төлөө анх тэмцэж энэ үдрийг одоо бас бий болгосон юм байна түүхэндээ. За тэгээд дараагийн үед нь 1910 онд анх удаага Копенгаген хотноо олон улсын социалист эмэгтэйчүүдийн их хурл болж энэхүү хурл дээр тухайн үедээ бас манлайлагч эмэгтэйчүүдийн маань нэг одоо Клара Цэдгэн энэ өдрийг бид нэр эрхийнхаа төлөө тэмцдэг өдөр болгож тэмдэглэжээ гэдэг урайсны одоо үр дүнд өнөөдрийн энэ өдрийг бүртэл эмэгтэйчүүд бид бүхэн эрхийнхаа талаар ярилцдаг энэхүү нэгэн сайхан баярын өдөртөө болсон байдгийн байна. За ингээд 67 оноос эхлээд нэгдсэн үндэсний байгууллагад гишүүнчлэл бүхий улс орнууд мөн эмэгтэйчүүдийнхаа байгууллагуудаар одоо санал олгож байна. Олон улсад эмэгтэйчүүдийн эрхийн өдрийг бас тэмдэглэдэг болсон. За Монгол улсад ч гэсэн энэхүү өдрийг одоо тэмдэглэдэг болоод бас одоо нийтээр тэмдэглэх баяр ёслолын өдрүүдийн тоонд оруулж эмэгтэйчүүдийн дуу хоолой болон өнөөдрийг хүрсэн ийм сайхан төгтэй. За өнөөдөр бид нэрхүү одонгой нэвтрүүлгийнхаа хүрээнд энэ олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн өдөр бид нар юу гүндэж тавих гэж байна гэхээр за баярлахаасаа гадна бид нар өнөөдөр Монгол улсад мөрдөгдөж байгаа хөдөлмөрийн тухай хууль болон бусад хуулинд олон хүүхэд төрүүлж өсгсөн өрхийн эцэгтэй нар маань ямархуу байдлаар эрх нь хамгаалагдаж оролцож байна ээ. Энэ хамгаалагдаж байгаа эрх нь хамгаалагдаж чадж гин үү? Ямар эрхүүдийг хангаж гин? Энэ эрх нь зөрчигдөж гин үү? Бид нар бусад эмэгтэйчүүд болон эрэгтэйчүүд гендерийн хувьд одоо хөдөлмөрлөх эрхийнхаа хувьд тэгш харилцаанд байж чадж гин үү гэдэг сэдвээр бас ярилцах юм аа. За ингээд одоо нэвтрүүлгийнхаа энэ сэдвийн хүрээнд Сарантуягийнхаа бас үзэл бодлыг сонсөн 10 гаруй жил бас төрийн бас байгууллагаараа дамжууд боловсролын салбарт ажилласан учраас бас баггүй туршлага хөндлөсөн бахаа гэж бодож байна. За баярлалаа. Юуны өмнө телевиз үзэгч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За би багс сэтгэл судлаач мэрэгчлээ. За төрийн албанд би тасралтгүй 16 жил ажилласан ажлын туршлагатай. За тэгээд үргэлжлүүлээд зөв эцэг ихээс зөв хөт төрийн бас байгууллагыг байгуулад одоо ингээд хуваараа ажиллаж байгаа. Яагаад хуваараа ажиллах болсон шалтгаан яг энэ миний өнөөдөр хүндэж байгаа асуудалтай холбоотой. Төрийн албанд яг ажлын цагт баригдаад би 16 жил би багшилсан. Одоо төр төмний хүүхдийн төлөө тий. За ингээд бас ингээд өөрөө дөрөв хүүхдтэй болоод ирсэн чинь асуудлууд үүсч эхэлсэн. Тэгээд өөрийнхөө одоо үндсэндээ одоо ажлын байрыг төр хуцаанд 2 дугаарт тавиад цагт байрагдахгүйгээр гэхдээ би бас ажил хөдөлмөр эрхлэх тий орлоготой байх нийгэмш хэрэгцээгээ хангахын тулд зөв эцэг ихээс зөв хөт төрөмс байгуулахыг байгуулад ингээд ажиллаж байгаа жирийн нэг их юм баггүй юу. Ер нь бол хүүхэд гаргаад гэрч сууж байгаа эмэгтэйчүүдийн чинь хүсэл одоо юу гэдэг вэ гэхээр бидэнд ажиллах одоо тий
цагийн зохицуулалтыг хийж өгөөч л гэдгийг аягүй хөөсөн юм аахгүй. Яа тэгэхээр одоо бид нэр өглөө хүүхдүүдэд ямагдгүй те цэцэрлэг сургалт нь хөргөж өгчөөд буцаагаад авах цаг маа нэг дөрвөөс эхэлдэг ч юм уу те. Янз бүр байгаа шүү дээ те. Олон хүүхдтэй ээжүүдийн хувьд талаар бүр аягүй олон цаг нэгээс зарим нь тарам буцаагаа зарим нь хөргөж өгөн ч гэдэг юм уу те. Тэгэхээр яг энэ нэг гадны орон талхлаар юм цагийн ажил гэж байдаг шүү дээ. Одоо жишээ нь Японд гэхэд бол өглөө 9-аас 16 цаг хүртэл ажилладаг ч гэдэг юм уу тийм. А манайд талхлаар өглөө 8-аас ч юм уу өглөө 9-аас орой 6 цаг хүртэл ингээд ажлын цаг нь байчих уу. Яг адилхан тийм ээ. 5 цаг тардаг тийм. Сургууль нь одоо 2-3 цаг тардаг ч юм уу тийм. Тэгэхээр бид нарт ямар ч ажил хөдөлмөр эрхлэх одоо тийм боломж олддгүй. Тийм гот хүссэн хүсээгүй өөр өөртөө жижиг бизнес рүү ч юм уу тийм. Хувийн хөвчл рүү ингээд хазаад ороод байгаа байхгүй тий. Тэгэхээр энийг болохоор бас яг хуулийн зохицуулалттай ч гэдэг юм уу тий. Та сая хэлсэн шүү дээ 1991 оны хууль ангид хэлээ тий. Одоо бүхэл бүтэн тий 20 хэдэн жил ингээд энэ хуулиар явсан. Зөвхөн нэрэлт өөрчлөлт хийгээр ингээд хязгаарлаад өнөөдрийг хүрсэн байгаа байхгүй юу? Тэгэхээр бас яг бид нар ч одоо нийгэмд айгүй одоо том хөрөнгө оруулалт хийж ийн гэж ойлгоод байгаа шүү дээ тий. Монгол улсын хүмүүс ч юм уу тий. Тэгэхээр яг цаад ирээдүй болсон хүүхдүүд рүүгээ одоо түүнийг хүсгэж хүмүүжүүлж та гаргаж байгаа ихчүүд рүү гэр бүлүүд рүү айгуу тийм чиглэлсэн хуулийн зохицуулалтыг хийж өгсөл гэж хүсдэг тийм. Телевиз үзэн суугаа эмэгтэйчүүдтэй болон нийт Монголынхоо ээжүүд, эмэгтэйчүүд, охид бүсгүүчүүдтэй олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийн мэндийг төвшүүлье. Бүхэ харж байгаа бах тийм ээ ийм залуугаараа одоо 4-с 9 насны хүүхдийг төрүүлж өсгөөд өнөөдөр ингээд хүмүүжүүлээд ингээд авч явна гэдэг бол эмгтээчүүд маш өнд одоо том ачааг бол үүрч яваа. Гэхдээ бид нар бол энэндээ юу гэдгийг хэцүү байна тийм ээ одоо тэр нь болохгүй байх гэж бид нар нэг ч удаа манай ээж нар одоо ямар нэгэн шалтгаан бол ярьдгүй а гол нь бид нар нэг тийм бодлого байгаасай дэмжлэг байгаасай л гэдгийг хүсдэг. Бид нар одоо ч хэрэг манай хоёр ч гэсэн ялгаагүй шүү дээ. Манай сарнд байж чинь хоёр нь сургуульд, хоёр нь цэцэрлэгт. За манай гэр цэцгийн чинь сургуульд нэг нь цэцэрлэгт. Сургуульд нэг нь. Гурвуулаар нөгөө баг анги байхгүй юу? Тийм биш үү? Нэгдүгээр анги, хоёрдугаар анги, дөрөвдүгээр анги тэгээ цэцэрлэгийн нэг байхгүй юу? Тэгэхээр чи нөгөө эцэг гэхийн хурал жишээ нь. Дээрээс нь тэгээ баг нөгөө нэг баг ангийн багш болж байгаа шүү дээ. Одоо нөгөө нэг бүгдөө гэртээ суцсан хүмүүс тий. Тийм тэлэг хичээлээ үзэл тэгэл бид нар чинь одоо яг баг ангийн багш шиг одоо ээж шиг хүмжийн эмч багш одоо юу гэдэг нэ бүгдийг хийгээд та яг. Тэгээд эмгтээчүүд бид нар бас энэ ачааг үүрхий хаасаа гадна бид нар бас ингээд хамт олонтой байж ажил хөдөлмөрлөх эрхлээж нийгмийн харилцаанд орж тийм ээ өөрснөө хөгжихийг маш их хүсэж байгаа шүү дээ. А гэтэл энэ чинь ганцхан юу гэдгийг одоо нөхөр маань дэмжиэд ингээд энэ шийдэгдэхгүй байнал та амьдрал дээр маш олон ээж хилж байгаа тийм ээ. Тэгэхээр одоо ер нь одоо цаашдаа одоо та хоёр минь юу гэж бодож байна? Ажлын цагийг богиносгосон байвал ям одоо ингээд өнөөдрийн хувьд төрөө бид нараас хамтдаа ярилцчихлаа шүү дээ. Одоо хөдөлмөрийн тухай хуулинд 7-р бүлэг гээд байдаг юм байна. Тэрэн дээр эмэгтэй хүний хөдөлмөр гээд нэг 8-9 заалт өгдөг. Энэнд бол ерөөсөө нэг цөөн хэдэн зохицуулт аа. Нэгдүгээр нь за та жирэмсэлсэн бол жирэмсний 120 хоногийн амралт авна. За хүүхэд бол 6 сар хүртэл нь богиносгосон цагаар 2 цагийн одоо ажлын чөлөө өгөх юм байна. Ихэр бол нэг нас хүртэл нь тэр нь олон хүүхдүү, дэрсгэн хүүхдүү, нэг хүүхдүү гэдгээс үл хамааран ингээд нэг тийм эмгтэй гэдэг хувьд нэг зохицуулсан хитгэн заалт байна л да. А тэгэхээр бид нар одоо түрүү ярилцаад юу хэсэж исэн бэ гэхээр олон хүүхдтэй ээж нарт чинь тусдаа зохицуулалт хэрэгтэй байна хөдөлмөрийн харилцааны. Яагаад гэвэл одоо 238 мянган ээж чинь ихэнх нь яг ид ажил хөдөлмөр эрхэлдэг насан дээр байгаа байхгүй юу? Тэгээд энэ хүүхдүүдийг чинь бас хүн өсгөж хүмүүжүүлэхэд орлого хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр энэ зохицуултыг ер нь ямар хөө хэлбрээр байвлах зүгээр гэж та хоёрын санал бодож байна. Би одоо нэг 40 орчим настай дөрвөн хүүхдтэй. Одоо надад бол доктор сурах хэрэгцээ байгаа байхгүй юу? А гэтэл тэ нөгөө нэг дөрөв хүүхдийнхаа нөгөө нэг сурч хөгжих боловсрох нь чухал юм аа тэ тийшээ би хөрөнгө цагаа гаргамаар байна. А гэтэл миний нөгөө эрэгцээ түр 2 дугаар байранд тавигдчихсан. Гэтэл түр гэдэг чинь ямар хугацаа би мэдэхгүй байна тэ. Ер нь судлаач төртөл үздэг шүү дээ. Хүний сурах цаг чинь хязгааргүй гэсэн юм нэг чинь тодорхой бас үчлэлтэй байдаг байхгүй юу? 35 наснаас одоо
сэтгхүний сэтгэн үл удааширч гэдэг юм тийм. Тэгэхээр би 40-тэй 45-тай доктор болохоо сурах бас нэг асуудал тийм. Магадгүй би нэг 35-тай би доктор сурч юм хүчирхэг ээжээс хүчирхэг одоо хой хүнийг би бэлтгэн штэ тийм. Дээрэс нь би энэ хөдөлмөрийн тухай үед би нэг юм ярьмаар байгаа. Яг хаа манай Монгол улсын хөдөлмөрийн тухайд 0-3 наснд нь хүүхдээ гэртээ харах эрхийг олгож байгаа тийм. Энэ хугацаанд би хүүхдээ харах эрхтэй болж байгаа. За харамсалтай нь яагаад энэ бол маш шинжилгээний үндэстэй тогтоос айгүй зөв хугацаа байхгүй. Ер нь хүний хөгжлийн хамгийн чухал үрдээс 3 хүртэлх нь асуудал. Ердөөс нь энэ үед ээжлэн ажиллах, ээж нь тулж ажиллах ёстой, хүмүүжүүлэх ёстой, ёстой. Энэ бол үүрэг нь ээж хүний. Ялангуяа олон хүүхд төрүүлж гсэн бидний үүрэг. Гэвч яагаад бид нар ажилд ороод байна? Тэ яагаад ингээд цагаа гүцэхгүй гүцэхгүй ороод байна ингээд гэдэг чинь өөрөө өртөөсөө явж явж эдийн засгийн асуудалтай холбоотой байхгүй үү? Гурван сэдвийн дээр суух одоо тэ боломж нь хуулаараа олгочод байгаа хэрнээ тэр маань болохоор зүгээр л ямар ч одоо нэг одоо эдийн засгийн бодит байдал ингээд цогцохгүй байхгүй. Гэрт мэдээж ингээд суугаад ингээд эдийн засгийн орлогогүй те ганц нөхрийн цалингаар ч юм уу те ингээд амьдрах гэж ядж байгаа хүмүүс айгүй их байгаа байхгүй те. Тэгэхээр чиний хүүхдийг бол хүн өсгөчгд олон хүүхдээ одоо тэр хэрэгцээ орлого эдийн засаг тийм ээ. Тэгэл бид нар чи ер нь бол гэдэг үстэй. За би яах вэ? Эхлээд те эднэр одоо жишээ хүүхдээ тэгчээ энийг ихчээгээд яг эмхтэй хүмүүс өөрийн хоош нь тавиад байхгүй сараг хэлдэг. Тэр тоол нь л бидний эрх зөрчигдөд байгаа байхгүй нөгөө хөгжих сурах эмхтэй хүний эрх дандаа хоош тавигдчих жоохоо. Тэ та түрүү хэллээ шүү дээ. Сэтгэл боторлын талаар тий. Сэтгэл боторл гэдэг маань стрессээс үүсэж байгаа. Ачаалаас үүсэж байгаа. А тий хүндрээд ирэхээрээ готрал болж байгаа. Бүр хүндрээд ирэхээр депресс болж байгаа. Тэгэхээр стресстэй, сэтгэл боторлтой, депресстэй ээжэс ээж ямар хүүхдийг одоо хүмүүжүүлэх вэ? Ямар агаар хүмүүжүүлэх вэ? Одоо бараа гэж үчих юм бол зах зээл дээр яаж ямар хүүхдийг би бэлтгэж гинэ тий. Ингээд бодоод үзэхээр би түрүү эрүүл мэнд гэж хэлээд байгаа шүү дээ. Эмэгтэй хүний тэр эрүүл мэнд тал дээр маш их маш анхаарах хэрэгтэй төр зөвхөн одоо бие махбод бод талаас нь мөн сэтгэл зүйн боловсролд нь бид нэр маш их анхаарах хэрэгтэй болж байгаа. Ядаж л одоо бид нэр жилд нэг удаа эмэгтэйчүүд урдчлан сэргийлэх үзлэгт тодорхой хөнгөлттэйгээр хамрагдмаар байна. Жилд нэг удаа шүү дээ. Би 100% хөнгөлөөч гэж би хэлэхгүй. Тодорхой хөнгөлттэйгээр одоо олон хүүхдтэй ээжүүд ингэ урдчлан сэргийлсэн зохицуулж маар байна тийм. Тийм энэ ч айгүй жижиг юм шиг хэрнээ маш том асуудал шиг. Ээж ирүүл байж ээж хүчрэхийг байж ээж бид нар ч юу нүвдэх хэрэггүй. Нүвдэх хэрэггүй тийм. За тэгээд сая эдийн засгийн асуудал ингээд жоохон сөхөгдлөө. Тэн дээр бол бид нэр бусдын хараат болчихж байгаа хөөхгүй. Эдийн засгийн. Тэгэл ирэхээр хүн яаж таацаа байх юм бэ тийм. Ингээд ер нь болвол тийм жишээлбэл би бол одоо нөхрийнхөө хувьд бол нөхөр бол надаас өндөр орлого олдог. Ер нь бол манай гэр бүлийн хувьд. А гэтэл багт гэсэн тэр мөнгө надад аюу үнцэнтэй байдаг хөөхгүй. Миний хөдөлмөрлж олж ирсэн мөнгийг би ингээд захиран зарцуулахтай, аюу хариуцлагатай, үр дүнтэй зарцуулдаг байхгүй юу? А гэтэл энэ хэрэгцээ хангахдаггүй улмаас л маш олон асуудал үүсээд байна. Яагаад түр хэдэн оноос хэлээ нөгөө нэг цалинтай ээжгээ хөтөлбөр гараад 2-3 жил 50 сая төгрөг бидэнд олгож байна л да. Энэ бол яагаад би ихний алхам гэж олзуурч байгаа. Бас ядчих л ингээд ийм боломж байдгийм юм. Гэхдээ би бас нөгөө өнцгөөс нь харах юм бол 50 сая төгрөгийг 30-та хаваагаад үзье. Миний хөдөлмөрийг төр олон хүүхдтэй их хүний хөдөлмөрийг 1666 төгрөгөөр үнэлж байгаа. Өдрийн миний хөдөлмөрийг. Тэгэхээр өнөөдөр зах зээл дээр бид нэг 1666 төгрөгөөр нэг талхал аа. Тийм шүү дээ, тийм. Тийм байна. Яг ийм асуудал байна. Жишээ нь одоо зарим хүмүүс хэлдэг байхгүй гэрээсээ тий. Одоо нэг онлайнаар тэг 7 өдрийн өдөр очиод тайлгаа тавьдаг ч юм уу тий. Тий. Одоо өчнөө л одоо интернет цахим юу ч хөгжсөн байгаа шүү дээ. Тэгдэг зохицуулт байдаг юм уу? Эсвэл одоо ажлын цагийн хуваарийг багасгах ч юм уу тий. Эсвэл одоо нэг 4 цаг ажиллах тий. Энэ нэг одоо хагас цагийн ажил гэж байдаг шүү дээ. Одоо энэ хуулинд бол хагас цагийн ажлыг та болгоо дээрэс нь тэрэн дээр юу гэдэг нь олон хүүхдтэй одоо залуу гэр бүлийг одоо ажлын байранд дэмжсэн бол тийм ээ одоо нэг татварын хөнгөлөлт чөлөөлт үзүүлдэг нийгмийн даатгалт нь одоо нэг эрэг ханддаг энэ төр зохицуулт бол байгаасаа л гэсэн санал тийм ээ энэ чинь ингээд тэрөө зохицуулагдаад тийм одоо ингээд эмэгтэйчүүд маань ээжүүд маань ажил хөдөлмөр эрхлээд ирэх юм бол ер нь бол нийгэмч гэсэн аюу тогтвортой байхгүй тийм цалинтай ээжгээ хөтөлбөр гараад 2-3 жил 50 сая төгрөг бидэнд олгож ийн л да олон хүүхдтэй их хүний хөдөлмөрийг 1666 төгрөгөөр үнэлж байгаа. Өдрийн миний хөдөлмөрийг. Тэгэхээр өнөөдөр зах зээл дээр бид нэг 1666 төгрөгөөр нэг талхал байна. Олон хүүхдтэй ээж нарт чинь тусдаа
зохицуулалт хэрэгтэй байна хөдөлмөрийн харилцааны. Яагаад гэвэл одоо 238 мянган ээж чинь ихэнх нь яг ил ажил хөдөлмөр эрхэлдэг насан дээр байгаа байхгүй юу? Ирээдүйд болсон хүүхдүүд рүүгээ одоо түүнийг хүсгэж хүмүүжүүлж та гаргаж байгаа эхчүүд рүү, гэр бүлүүд рүү чиглэлсэн хуулийн зохицуулалтыг хийж өгсөн гэж хүсдэг. Бид нар бол өнөөдөр энэ хүн нэвтрүүлгээрээ за одоо хэцүү байна гэдгийг нь бид нар бүгдээрээ ярилцаад бол ойлгочлаа. Одоо гарц гаргалгаагаа бид нар бас ерөнхийдөө санал болгож яваа. За ингэхээр эмэгтэй хүний хөдөлмөр гэдэг энэ хүү бүлэгт бид нарт олон хүүхэдтэй тийм үү 12 хүртэлх насны юм уу 10 хүртэлх юм уу эсвэл 16 хүртэлх насны ээжүүдэд богиносгосон цагаар ажиллах энэ зохицуултыг хийж өгөөч. Нэгдүгээр, хоёрдугаар за онлайнаар ажил хийж болох энэ ажлын байруудтай зөвхөн олон хүүхдтэй ээжүүдийг авдаг байгаа ч тийм ээ. За гуравдугаарт нь за одоо ингээд 25-аас дээш одоо 25-аас дээшх ажилтан албан хаагчтай байгууллагууд нь хөгжлийн бэрхшээлтэй хүнийг ав гэдэг шиг тэр шиг олон хүүхдтэй ээжийг одоо хөдөлмөрлөх боломжоор хангасан кодтай ихний ээлжид болгож өгөөч. За ягаад гэвэл одоо энэ 91 оноос хойш одоо ингээд Монгол улсын хөдөлмөрийн тухай хууль чинь хөдөлмөрийн харилцааг зохицуулдаг явж байна. Одоо 3 цаг 10 хүний чинь. За тухайн үед бол төрөл тарьцангуй баг байсан. Хоногт одоо 4, 5, 10 хүнгүй л төрдөг төрөл тийм баг байлаа. Нийгмийн шилжилтийн үед. За өнөөдөр 2000 оноос чинь хойш маш их төрөл ихсэлээ шүү дээ. Ялангуяа одоо ингээд бүр нэг хэсэгч одоо 10 жилийн өмнө нөгөө төрөх чинь хүрхгүй байх, төрөх орны чинь таа хүрхгүй байх, эхийн эндэгдэл өндөр байх гэдэг чинь төрөл ихсэнтэй бас холбоотой. Тэгэхээр төрөл ихсэж гин гэдэг чинь өнөөдрийн байдлаар одоо 238 мянган ээжнэр одоо алтарт хийнийг 2 дугаар зэргийн одон авцнаар л ингээ харагдаж байна л та. Тэгэхээр энэ хүн амын чинь бүтц хөдөлмөрлж байгаа насны чинь хүмүүсийн бүтцэнд өөрчлөлт орсон байхад төр яагаад энэ салбарын харилцааг зохицуулж байгаа хуулиндаа судалгаа хийж гар хүрхгүй байгаа вэ гэдэг дээр эргэж харахгүй юм тий. Тэрэн дээр бид нар өнөөдөр ингээ санал төвшүүлж байгаа. Энийг одоо судлаачийн баг нь ажиллаач ээ. Одоо хууль санаачилдаг, тийм хууль баталдаг. Одоо энэ хүмүүс маань ажиллаа хийгээд энэ дээр анхаараач ээ. Одоо энэ нийгмийн харилцаанд чи шинэ зохицуулах хэвээр харилцааны хэсэг бий болсон байна гэдгийг л бид нар бас анхаарлын хандуулах зорилготой өнөөдрийнхээ нэвтрүүлгийг хийж байгаамаа. За би энийг хоёр үндсэн саналыг хэлмээр санагдаад байна л да. Ингээл бодчихлоо. Нэгдүгээрт нь юу хэлэх гээд байгаа юм гэхэлээ одоо ингээд алдарт ихчүүдийг ингээд харж хахад 10-аас 16 цагийн хооронд ажил хөдөлмөр эрхлэх тийм боломж байгаа даахгүй. Би энийг ялангуяа энэ ажил олгогч нар руу ингэж мессеж болгож өгөх гээд байгаа. 10-аас 16 цагийн хооронд та ингэж бид нарыг одоо ингэж ажилуулах юм бол ингээд үнэхээр сайхан боловсөн хүчин байгаад байна. Үнэхээр энэ цагт л уягдж чадахгүй учраас бид нар дор дор өөр юм хийгээд байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт яг төр мэдээж бүх ажлыг бүх асуудлыг өөрөө шийдвэрлэх гээд те хэцүү байдаг бах. Хэцүү байх. Тэгвэл хувийн хвшилтэйгээ ууж игэлтэй. Хувийн хвшилүүд одоо нэг энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа хувийн хвшилүүдтэйгээ төрийн бас байгууллагуудтайгаа ууж игэл. Зөвөр би нэг кэн жишээ аваад хэлээ л да. Би 4 удаа төрхтөө. Улсын эмнэлэгт 3 удаа төрж үтсэн. Нэг удаа би хувийн эмнэлэгт төрж үтсэн байхгүй. Азар би их сайхан эмч нартай учирч их сайхан төрсэн. Би бол улсын эмнэлгийг би муулахгүй. Гэтэл та түрүү яриндээ хэлсэн шүү дээ. Улсын эмнэлгийн ачаал ямар байна гэж та түрүү таны яринд гарсан. Тэгвэл тэнд ачаал их байгаа гэдэг нь бол олон хүүхэд төрүүлж байгаа ээж нэрийн хувийн эмнэлэгт төрүүлэх боломжийн ядаж нэг болдог олгоод өгч. Энд чинь тэгээд өөр ингэж төр хувийн хвшлийг дэмжиж байгаа бас нэг юм хэлхээс холбоо болоод ирэн шүү дээ. За тэгээд одоо юу гэдгийг байгууллага бүр одоо хажуудаа нөгөө нэг ажилчдын цэцэрлэг байгуулал да. Тэрүүндээ энэ олон хүүхдийг явуулж байгаа ээж тас нэг уяа таанддаг ч гэдэг юм. Төр нь ажиллалаа. Төр нь болохоор тэр цэцэрлэгэ байгуулсан цэцэрлэг байгуулсан байгууллагатай бас нэг уяа таанддаг ийм юмнуудыг би санал мэр авчих. Ер нь яг хуу хэдэн жилийн өмнө бас энэ одоо сарагийн саяны тавьсан саналыг бас ингээд сонсоод бодход хүүхд харах үйлчлэхний тухай хууль гэж бас гарсан. Гарсан. Одоо бол хэрэгжихгүй байгаа байсан. Тэрвэр бол маш олон одоо олон хүүхдтэй ээжлэр бол хідэн биендэх тэмтэй байсан гэж би бол ойлгож байгаа. Одоо тэр ингээд гүрв дээр захин нэгд дээр бичсэн одоо тэр хүүхдтэй чинь хувьсах зардлыг өгчд юм байна шүү дээ. Одоо жишээлбэл цэцэрлэгт явж байгаа хүүхдүүд бол хувьсах зардал аваад гэртээ сууж байгаа хүүхдүүд хэрвээ цэцэрлэгт явсан бол ах байсан тэр мөнгө авч чадахгүй алдаад байгаа байхгүй юу? Тэгэхээр хүүхэд олгон тэгш хүртээмжтэй одоо халамж дэмжлэг авах хөстөө бол
тэрийн нөхөстэй юм аа гэд тухайн үед одоо тухайн үеийн улсын хурлтах эмгтээчүүдийн бүлгээс санаачлал энэ хуулийг өгөн баталсан юм байлээ. Тэгэхээр энэ мэдчлэн хүрсэн амжилтуудаас ухралгүйгээр одоо яг сарагийн хэлдгээр тэр төр хувийн хөвшлийг уйлтаа холбоог тийм сайжруулах хэрэгтэй байхгүй. Бид нар бол бас жогол дэмжээд өгчвөл бид нар ингээд би бинийг дэмжих өгөн боломж байгаа юм байлээ гэдэгт бол санал нэг байна. Мөн дээрээс нэмээд яг одоо эмгтээчүүд ээжүүдийнхаа нүг сэтгэл зүйн байдал те одоо яг тийшээ чиглэлсэн одоо яг эмэлгүүдтэйгээ хамтарч ажилладаг ч юм уу те одоо өрхийн эмэлэг дээр ямарваа нэгэн одоо яг сэтгэл зүйч байдаг ч юм уу те тэр тал руу нь бас жоохон анхаарал өгөөсэ гэж бас нэг тийм санаалык сэтгэл зүйн боловсролтой анхаарах хэрэгтэй зүйл. Тэгээд би нэг таасаа цэцэрлэгийн тухай асуудал өндсөн шүү дээ. Тэн дээр би нэг юм хэлчихэ. Одоо суглаагаар одоо бүр амар болсон. Одоо суглаагаар бидний хүүхдээ цэцэрлэгт оруулж ин шүү дээ. Одоо бүр амар болсон. За тэгвэл ядаж энэ олон хүүхдтэй ээжүүдийн хүүхдүүдийг суглаагаар оруулаач ээ гэдэг саналыг би бас хэлмээр байгаа байхгүй юу? Одоо ингээд Монгол ус хөгжил гэвэл одоо хүн амаа олон болгох хэвээр. Тийм хүний хүчээр л бид нэр хөгжил тийм хүн амаа олон болгохдоо бид нар бол хүүхэд тээж төрүүлэх бол одоо бидний л одоо бурхнаас зайсан хувь тавилан шүү дээ. Тэгээд гол нь тэр гаргаад тавьцсан, гаргаад ирсэн тэр олон хүүхдэр чинь зөв иргэн хүн хийж тавина гэдэг бол бас ингээд биднэрт чадах чадахгүй айгүйх асуудал амьдрал баян юм болохоор тулгараад байна. Энэн дээр одоо хамтын шийдвэр дээр биднэрээ бас дэмжээч. А нөгөө талаараа одоо цаашдаа би бол жишээлбэл дөрвөн охинтой одоо охтуудаа мэдээж олон хүүхдтэй байгаасай л гэж одоо бас мөрөөдөж хэлдэг. А гэтэл энэ нийгмийн тэр одоо эмгтээчүүд охтууд маань олон хүүхэд төрүүлж өсгөөд амьдарч хахад сайхан боломжтой таатай аюулгүй сайхан нийгэм одоо хөдөлмөрлөх орчинтой орлого олоод таваараа сайхан амьдрах хүртээмжтэй юм байгаасай л гэж бид нар хүсэж байгаа шүү. Ялангуяа одоо манай тэлгэлт цэцэг болоод одоо олон улсын тэмцээнд яваад ирсэн олон одоо отонгоо нарийнхаа нүүр царай ихтгэл үнэмшил бол байдаг. Одоо цагдлгэр цэцэг сараа эднэр бол боловсрал талдаа эмгтээ хүмүүсийн хувь бие авч явах талдаа ч юм нийгэмд эмгтээчүүдтэй үлгэр жишээ нүүр царай бас ийм сайхан эмгтээчүүдээ ингээд та бүхний хатагаа бас санал бодлоо хуваалцаад өөрсөндөө тулгардаг ижил олон сонирхол ижил олон бэрхшээлүүд хаан талаар ярилцсандаа баяртай байна. Ачлал дээж тагаас өрн илбэлт нэгч намжаа нартаа төрсэн өдрийн мэндийг хүргэе. Миний ээж их чаар 3 сарын 8-нд төрсэн басгүй зайн төрсэн өсөө байдаг. Мөн телевиз эзэгч охид эмэгтэйчүүд, бүсгүйчүүд, ээжүүд та бүхэндээ юу сонсон 9 цагийн өсөлчин сэтгэгчлийн өвтөх ярилгыг хүргэе. Олон хүүхэд бас өсгөж хүмүүжүүлэн гэдэг бол бас амьдралын өдөр тутмын хэмнэлт хүртэл бас нөлөөлдөг. Тэгээд ялангуяа ингээд одоо найз нөхдөөсөө ээж нартайгаа ингээд ярилцаад маш ихт босч одоо өглөө эхлүүлдэг тухайга бас хилтгэлдэ. Тэгэхээр та хэдийн хувьд бол өглөө одоо хэр их босох уу? Ямар хөө байдлаа одоо амьдралын нэгэн сайхан өглөө эхэлдэг вэ? Аха. Ер нь бол яг өглөө 6:30 гээл амьдралын одоо нэг өдөр эхэлдэг ажлын өдрүүдэд бол тээ. Сургуулийн гурвыга хөргөж өгч явуулсныхаа дараа буцаад нөгөө цэцэрлэгийнхаа Аха, босгох. Тийм, босгох нь. Тэгээд дахиад цэцэрлэгийнхаа хүүхдийг хөргөж өгчөөд буцаж гэртээ орж ирээд одоо яг харьцангуй манай баг маань цэцэрлэгт явддаг болсон болооч тэр юм уу? Яг 9 цагаас хойш миний одоо ажлын цаг эхэлдэг болсон. Аха, яг хав завтай болчихсон шүү дээ. Тэгээд буцаагаад нөгөө хүүхдүүдээ одоо цуглуулна гэж ярьсан шүү дээ. Юу хийлээ? Тэгээд яг өөртөө цаг гаргана, өөрийнхөө ажлыг амжуулна. Бидний гэр орны ажил бас дуусахгүй шүү дээ. Яг тэгэл буцаагаад нэг харахад айгүй хурдан цаг болчихсон гэдэг байхгүй. Буцаагаад хүүхдүүдэд авах цаг болно. 24 цагийг яг үнийг хэлэхэд багтдаг. Энэ өвлийн цагт бол бас харанхуу тий. Харанхуу дээр таатай. Тэсла нэрээ би тэр хаяр миний намайг хөндлөнгөөс харуул нэг юм. Тэ ингээл тэврээ яадаг байхгүй нөгөө тэврээл нөгөөхөө ингээд тажиад карманаас чирүүлээ. Нөгөөх яг энэ карманаас ингээд бариараа гэл том охноо бариал ингээд шүү дээ. Зам ам гарах гэж яг нэг зам ам агч зүгээр энд чэ германоос яа гэж нёгийг ангилтай бид нар ч нэг жирэмсэн багтаа баг энд чэ нэг сүхчихэлтэй тэрэл ойрхон хөхтөч чи айгуу тэгээ ямар сандаа нөө нэг өглөө ингээ их тасгалч харанхуу ангот тий ягаад шүн босгоод аа тий яг тийм шүү унтмаар штэ гэж хөхтөч чин тий гэтээ бас олон хөхтийн буян их штэ одоо эхнээсээ манай хоёр хүү том болоод нэг нь хол ойдгийн нэг нь гэрээ цэвэрлэж ерөнхийдөө менежер юм аа гэдэг үргийг хөтсгөн хоёр охин болвол яхав
эрүүл сарвал өсөж ийн өөрөө гүйцэтгэж ийн. Тэгээ миний баруун зүүн гар хоёроо бас нэлээд сайн бэлтгэсэн учраас би бас нэлээд энэ ачааллыг бас гайгууд авч байгаа шүү дээ. Тэгэхээр хүүхэд тамарч гэхэлэр бас аюултай дэмлээ. Заримдаа ингээд сэтгэл санаа ингээд гар ингээд унтсан яах учраа олохгүй үед зүгээр ингээд асуудаг байхгүй юу? Энэ тохиолдолд яах вэ гэхэд миний бодоогүй өнцгөөс хариулж байгаа юм чи. Тэгэл аа ингээд яг тэрүүгээр шийдвэр гаргахад оногч шийдтэй. Эргээд хүүхдүүдийн чинь буян, эргээд намайг хүмүүжүүлдэг. Сараа нөгөө өөрөө багш осгосоор хүүхдүүдтэйг бас аягүй сайн ярилцдаг байна те. Тэгэхээр гэр бүлийнхээ одоо хөвчлөлтэй хөөртэй зүйлүүдээс бас бид нартай хуваалцаач. Сайхан нэг фэйсбүүк дээр нэг бичлэг явуулжсэн шүү дээ. Цэцэрлэгийн багш нөгөө нэг хүүхдүүдэд нөгөө нэг бөхсөө яаж арчих тухай нэг хөрхэн бичлэг яваад байсан шүү дээ. Тий, харснаа тий. Шаар яатсан уу? Шаараа. Тэр бичлэгийг би үзчихсэнээ, үзэж хагаад хүүхдүүдтэй үзүүлэхгүй юу? Ямар хөрхэн ингэдэг чи манай баг хөдөлж байгаа. Өө ингэдэм биш тий. Надад аавал зааж өгсөн дөө. Гурван удаа ингэж арчаар гэж аав зааж өгсөн гэд. Тэгээд би нэрээ зааж өглөө яалаа гэж би өөрөө бодож байгаа. Тэгэл тэр яриа болоод ингэдэм байх гэд өнгөрөхгүй юу? Тэгсэн чинь сая хэдэн хоногийн өмнө манай баг хөө яг тэрийг гэртеэ торшиж байгаа хоёр дүү дээр. Аа нэг шаар үлээ. Яг шаараа үлээгээ байрлаа аваад салбитгийн бэлдэж өгөөд ингэж ингэж нөгөө хоёр баярлал аим. Би тэрийг хараад ямар гоё юм бэ те. Би яаж тэр бичлэгийг үзвэ? Үзүүлвэ те. Тэгээд зааж өгөх тухай би бодож лээсэн л да. Гэхдээ ажил хэрэг болгох байхад миний баг хөө ингэ хэрэг болгоо. Тэгээд би бол маш их олзуурхаж хүлээж авсан юм байна тийм. Оо инээдэ манай юм. Айгуу ажиргалтай тийм. Тийм байна тийм. Тэр нойлын цаас хүртэлхүнд ажиргал бэлгэлж байгаа тийм. Тийм. Тэгэхээр яг нөгөө хүний гэр бүлт чинь нөгөө баяр баясгалт чинь бас тийм үн цэнээр үнэлэшгүүлдэй тийм. Өдөр айгуу хурдан өнгөрдөг штэ. Тэгэл ч та нэр хүний ам хэл сугалч галтай ингээл би ямар ч үгүй чи ч удаа би хүнтэй юм ярьж ах чин голоор орч ирэх юм бат манай ээж чи ч авахндаа юм байсан бидтэй гэж хэлдэг байхгүй. Тэрсээ сарагийн яриан сас яасан чи сайн нөх хүүхдүүд чин карантинлэх тал гэртээ хөөх юм ингээл уйдалаа шүү дээ. Гурван том гарцсан байсан байхгүй намайг нэг гарчаад ирэх оронд эмээгээсээ зөвшөөрөл ав гадаа гарцсан мэт байхгүй. Тэгсэн чин багыгаа орч ирэх миний хүү гарахгүй байсан гэсэн чи коронавирус ага гарахгүй. Үй яа. Хавг нь хамгийн бага. Хамгийн бага шүү дээ. Тэгсэн чинь 2 нөгөө 3 их хэч нь болохоор гараа ирсэн таахгүй. Тэгсэн чинь баг нөгөө 3 дөрөвтэй хүүхэд коронавирус ага гарахгүй. Гэрт орж ирч чадахгүй гэдэг аахгүй. Тэгээ бас тэр чинь боо инээд юм болчих юм чи. Инста нэрээ айхтраа гэж. Өөртөө аминдаа хайртай. Гарахта дандаа маск одоо ээж миний маск те ээж энийг угаач гэдэг юм ингээд утаатай үед одоо жишээ нь маск зүгэгүй л ахгүй юу утаатай үед бид зүг зураагүй шүү дээ зүгээд ахад зүг зүгээд ахад гэтэл энэ коронавирус үед бид нэгээд хөвшил болчих энийг л хөвшил болгоод үлдчихүүлээ гэж бодчих юм одоо нэг асуудал байгаа газар боломж байдгаа гэдэг шиг те яг үнэ одоогоо нэвтрүүлгээрээ дамжуулан нийт эмэгтэйчүүддээ олон хүүхэд төрүүлж өсгсөн алдарт хий 1-2 дугаар зэргийн одонтой ээжүүдтэй сайн сайхан эрүүлэн хаз жаргал бүхнийг хүсэн ерөөё. Нэгцүүлсний байгууллагуудын байгууллага нэг өрөө гэдэг юм байлээ л те. Харанхуй ан гэж хашгирхэ оронд та өөрөө мэгч гисэн лаач гэж. Тэр шиг бид нар бас одоо энэ зүгт хүмүүсийн анхаарлыг хандуулахыг хүсэж байгаа. Тэгээд бидний тухай бидл ярьж бид нар өөрснөө хэлхийг олохгүй бол одоо бидний төлөө бидний зовлон жаргалыг тэр олон хүмүүсээс хараад бол мэдхгүй нэг ч гэсэн лаан болооч гэдэг шиг одоо мянга одоо харилцаач ч юм уу тийм ингээд бид нэр одоо хэрвээч чадахгүй байгаа бол нийгэмдээ ядаж тийм ямраар үлгэр дүүрэл үзүүлж ямраар одоо жишээ нь ингээд төрчээлж үлгэрлэж тэднэрт одоо урам зориг тийм ирч хүч өгч чадах вэ гэдгээл бас дор дорноо ингээд хичээгээд явж байгаа гэж боддог. Тэгэхээр ер нь л эмгтээчүүд манд бүгдөө мундаг, бүгдөө үзэсгэлэнтэй, эмгтэн болгон дотоод гоо сайхан, гадаад гоо сайхантай. Тэгэхээр бүгд аягүй гоё юм, урам зоригтай, ирч хүчтэй. Одоо тийм байгаас л гэж хүсэж байгаа. За ингээд өнөөдрийн нэвтрүүлгийг анхаарал сонссон нийт үзэгчдэд, эмгтээчүүдэд, одонгоо нартаа олон улсын эмгтээчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүргэе. Монголын үрс маш олон болтугай.